За ингээд бэлэн болсон дугуйнда компьютер баланс хийцгээе. Дугуйн компьютер баланс гэдэг нь дугуйн тэнцвэрийг хадгалах үйлчилгээ юм. Дугуйн баланс хийлгэснээр автомашины явах хэд ангийн эдлэгийн уртас нь мөн өндөр хурдлах үед өрөөл чичрэх үзэгдэл нь дугуйн баланс алдагдсантай холбоотой зүйл юм а. Обод дугуйг үйлдвэрлэж байх явцад жин харилцан адилгүй байдаг тул баланс тохиргооны аппаратаар хүндийн төвийн ажилтыг тодорхойлж эсрэг талдаа ачаа зүүж өгдөг. Дугуйн баланс тохироогүй автомашины тулгуур эд анги буюу амортизатор, өндгөн тулгуур, таяг, шойрнэр, цаав их бид хөдөлгөөнд оргилт өгснөөр эдгээр эд ангийг шууд муудахдаг. За ингээд баланс тохиргоог хийж дуслаа. Баланс үйлчлэгийг дугуйн нөхөг солих бүх үйлчлэгээний дараа хийх ёстой.